нөө энэ торон цагаас та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэж бүгдээрэнтэй мэдчилж байна. Тэгэхээр яг одоо Wedding Expo 2022 маань та бүхэн дараагийн хэсгэрээ хүрэхэд бэлэн болоод байна. Энэ бол за хурмын иргэн тойронд шинэ хурмлж байгаа хосууд бидэнд ямар асуудал тулгардаг вэ? За хурмаа хизээч мартагдхааргүй хамгийн сайхнаар өнгөрүүлэхийн тулд бид хиний үгэнд итгэх ёстой вэ гэх мэтчлэн маш хэрэгтэй олон зүйлийн тухай яг одоо ярилцах гэж байна. За ингээд энэ хилцүүлэгт өргөцсөн зочтой одоо та бүхний өмнө өрий. За Силенда компани захирал Ихийн Алтар 2 дугаар зэргийн одонд Дархан Бэр за хуримлаад энэ жил 25 жилийнхаа ойг мөн тэмдэглэх гэж байгаа хүндэтгч Цолмонго тайзнаа урьж байна. Мөн Brand Media Group group company event manager Инхуатрийг урьж байна. Мөн одоо хурмын хамгийн чухал хэсэг бол нүүр бодолт байдаг. Ингээ та бүхний өмнө Наруми Makeup Studio-ийн захирал Нар Мандахыг мөн урьж байна. Мөн Brand Media Group-ийн гүйцэтгэх захирал хурим төлөвлөгч Бат Төвшинг та бүхний өмнө урьж байна. За тэгэхээр өнөөдөр хідүүлээ хурмын иргэн тойронд юу болдог вэ? За төсөөлөл болон бодит байдал хоорондоо хэр зөрүүтэй байдаг вэ гэх мэтчлэн олон сонирхолтой маш хэрэгтэй асуултуудад хариулт авах болно. За тэгээд хамгийн ихэнд одоо цалмын хичээсээ асуумаар байна л да. Та бол одоо хурмаа хийгээд аль хэдийн 25 жил өнгөрцөн байна. Энэ бол мадгүй таны хувьд маш богино хугацаа юм шиг өнгөрсөн байж болно. Бидний хувьд бол урт хугацаа гэж санагдаж байна л да. Тэр олон жилийн өмнө хурмаа хийхэд танд ямар байв? Алдаа оноо нь юу байв? Та хурмаа эргээд дорсол. Яг одоогоос энэ жил бүр яг 25 жилийн өмнө тохиож байгаа. Гэр бүлийнхаа хүнтэй бид хоёр эсвэл заяаны зам дээр байдаг бах. Үнэхээр миний зам дээр байжсэн. Би 10 жилээсээ орчуулга хийгээд нүжуулчинд явдаг байсан. Тэгсэн чинь нэг бааз дээр манай хүн сувенир шоп дээр зогсож ирсэн. Тэгэл тухайн үедээ ингээл онсон тоглоом ингээд борлуулдаг. Тэгээд нэг онсон бүгэж өгөл хөөх би чинь нэг Монгол хүмүүс өртлөө бас юм өв уламжлаас хол хүн чинь гайхал хүн ийм онсон бүгэж байд юм уу гэж үзэл тэгэл ингээл задлал тэгээд одоо тэр онсон бүгэж маань ингээд миний гарт татан сөөх болоод магадгүй юм онсон бүгэж ховор өдөг гэж магадгүй энэ үнэ манай хатам аав ингэж хийж өгсөн тэгэд тэр учрал бол яалтчгүй одоо бид хоёрын анхны харьцанд ордол байсан анх харсан тэгэл тэр цагаас хойш үе ирэхэл тэгээд одоо үнэхээр ингээ 25 жил болсон. Одоо ингээ эргээ бодоход яг уу миний учирсан нас маань 16-7 байсан ч гэсэн ингээ эргээ харахад дөрөв хүүхдээ ээж аав болсон. Бас нэг бодлын аз хувь тавилан ивээсэн бах. Нөгөө бодлын бас ингээ эртхэн амьдралаа эхлүүлээд магадгүй нөгөө үр хүүхд гаргана гэдэг чинь цаг хугацааны бас цаг хугацаа шаардлагатай. Ингээд харахад бол богинохон хугацаа мэт боловч сүнгнэл өнгөрсөн. Сүнгнэл өнгөрсөн. Тэгээд яг уу монголчууд маань юурын ярддаг те нөгөө үр хүүхдээ хаданд гарах нь бол энэ насандаа хийх нэг гурван буйны нэг юм аа гэд тэгээд юурын бол бас ёслол хийсэн байдаг бит хоёр тэгээд энэ хурим хийн гэдэг чинь нөгөө талдаа энэ олон ах дүү найз нөхөд цугласан олноосоо юрөөл сансна гэдэг нь тухайн хуримлж байгаа хоёр хосын маань амьдралыг бат бэх байлгах цаашдаа аз жаргалтай байх бүхэл тэр сайн сайхан юм ерөөлөө авч байгаа учраас хурим ёслол хийх нь их сайхан юм байна гэж би бас өөрийнхөө амьдралаа харж байгаа. Тэр тухайн үед бол одоо юм хурим төлөвлөгч мэрэгжлийн компани энэ төр бол байгаагүй ах гэж би бодож байна. Тэр битгийг л одоо мэрэгжлийн мейкапчнаар хүртэл нүрээ бодуулна гэдэг зүйл бол одоо байхгүйсэн баха тий. Та тэгээ яаж өөрөө болгож зохицуулсан бэ тэр үед? Одоо ингээ эргээ санахаар ерөөсөө ингээд бүр юу болоод өнгөрсөн бэ дуусны дараа л бүх юм эргээл бодоод зураг бичлэгээ харж исэн мэдээж байхгүйсэн. Тухайн үед би ууг нь Японд телевизийн компанид ажиллаж исэн. Тэгээ манай хүн гів гинтх нь нөгөө би ингээд хөлийн чанд ажиллах болсон чинь надад ирээд санал тавьсан. Хоёулаа хурмаа хийе. Тэгэд яасан гэхээр би нөгөө Японд ижил манай хүн чинь бүр сүулдэ. Намайг тэнд ингээд би баг заа гэж зөвшөөрөөгүй байтал одоо ирэх жил нохоо жил гарна. Нохоо жил хурим хийдгүү гэсэн. Одоо би урилгаа ингээд тарааж байгаа. Одоо манай ах бүгдийг зохион байгуулж бар хамаад нар урилга тараадсан гэд. Тэгэл намайг юу н гарцаагүй байл тэгэл. Гэтэ үнэхээр хайр сэтгэлтэй байсан болохоор би ч бүр дуртай яаж зөвшөөрөөд тэгэд ирээл
ерөөсө тамилтынхаа нэг 7 хугацаа 7 хоногийн тамилтын хугацаа Японоос айж аваад тэгээд ирээл 7 хоног дотор нөгөөдөл манай хадам талайхан бүгдийг сайхан зохион байгуулсан байна. Би ерөөсө өөрө хормын ордонд байсан даашин заасан нэгийг сонгож аваад өөрө нүүр амаа будаад а тэгтээ үсчин бол авсан байдэ. Үсчин нэг одоо тухайн үед их мундаг үсчин байсан юм да лавгаа тэр маань үс юм гоё янзлал тэгэл орж исэн. Тэгээд одоо харахад бол тухайн үедээ ингээл за ингээд тэгдэг байсан ингээд байсан гэж бодсон ч гэсэн залуу нас үл өөрөө сайхан. Тийм болохоор ингээд эргээд харахад зүгээр дурсгалтай дурсгалтай мөчн сайхан болгосч бас тэгж их тэ нөгөө нэг тухайн үедээ тийм мейк ап ч юм байсан бол ийм үс ч юм байсан бол ингээд энэ дааштан цаг гоё болгосон бол гэдэг бол дараа дараадаа бол амар ач холбогдсон баг болчт юм билэ. Гэтэ одоо бол ингээд юм хөгжсөн юм чи айл болох гоё дээрэл тавьж тэ. Ингээд ийм сайхан артистууд ээ. Харин тий. Одоо яг би болохоор яг одоо 4 жилийн өмнө хурим ээжсэн баггүй. Тэ яг ингээд хурим хийхэд хуримн дээр ерөөсөө чухал биш юм гэж байдгүй юм билэ. Хамгийн сонин хурмын дээр ерөөсөө бүх юм чухал зүйл байна. Хоёулаа байраа солицгоо. За манай цолмын ихч маань бол 25 жилийн өмнө хурим ажилласан байна. Уянгаа маань 4 жилийн ерөнхийдөө хамгийн сүүлийн одоо тойрыгаа ингээ харьцуулж яриаг нь харьцуулж ингээ хүмүүстэй хүрэх гээд байгаа. Тэгэхээр сүүлийн 4 жилийн өмнө одоо жишээлбэл хурмаа хийсэн яг өөрийн чинь сэтгэлийг одоо модераторын үүргийг би аваад спикерит судлаа шилжүүлээ. Тэгээ би ярихаас илүү яг нөгөө хурмаа хийцэн хүмүүсийн яриа туршлага юмнуудыг одоо яг хүмүүстэй өгөхийг хүсэж байгаа учраас уянгаа маань одоо өөрийнхөө туршлага юмнуудаасаа гоё хуваалцаач. Тийм харин яг нөгөө хурим дээр бол чухалгүй зүйл байдгүй юм билээ. Одоо тэр цмаа эмхтэн хүн бол энийг нөгөө бараг л ухаарсан цагаас хойш хурмыг л мөрөөдөж өсдөг те тэр даашинз одоо юу ээдийн тэр бүх зүйлийг л төсөөлж ингэж өсдөг. Тэгэхээр бөөгч чухал, палаж чухал, чимэглэл чухал, урилга чухал, хин ирж дуулах уу, ширээн дээр ямар чихэр баугатай юу, улаан малгайтай юу гэхчлээ бүр маш олон сонголтын дунд маш олон чухал шийдвэрийг гаргад юм билээ. Тэгээд миний одоо хувьд та нартаа гэж хэлэхэд миний яг хурмаа хийгээд алдсан зүйл бол бүхнийг өөрийнхөө одоо нуруунд дээр овоосн нь одоо миний хамгийн том алдаа гэх юм уу да одоо ингээд эргээд харахад яагаад тэгэхэр бүх хариуцлагыг бүх зүйлийг өөр дөрөө авчраа тавьчихаар тэр хүн нөгөө насан туршдаа мөрөөдсөн мөрөөдлөө биелүүлэх за тэр нэг гой оройгоо эргээд насан туршдаа дурсаж жаргах тэр юм маань байхгүй болчт юм бэлээ одоо ингээд бодоход яагаад тэгэхэр тэр гой толгой ширээнийхэн ард тэр гой үзэсгэлэнттэй тэр бүх юмыг ингээд гой хараад мэдрээд жаргаад байж хүн чинь нөгөө дууч нь яагаад цагтаа ирэхгүй байв ч юм уу те яана н хоолныгаа цагтаа гарахгүй байна энэ хөрцөн байна энэ тэгцэн байна гэдэг ч юм уу ингээд ийм юмд анхаарал хандаад ангуут бүр ингээд хоолж орхоо болоо тэр өдөр бүр маш их ядраад тэгээд одоо нөхөр битэр эргээд хурим гээд дурсахаар зүгээр л ингээд маш их ядарсан тэр мэдрэмж эргэж ирээд байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд та хэдтэй бол зөвлөхөд зүгээр чаддаг хүмүүст нь даатаг сайхан ажлыг яг тэгш хуваарил. Одоо найз нөхөд хин бэд я хамаатан садан аа байж урилга хариуц, архиа хариуц, урилга хариуц, ерөөсөө тоортой хариуц. А би гоо сайханд явлаа. Ерөөсөө очиж массаж хийлгэлээ. Үсэндээ сайхан тосдөрхүүллээ. Юу ээ? Тэрэндээ анхаар тэгвэл та бүхний мань хурим хамгийн сайхан болно гэдгийг л одоо бүр яг хурмаа хийгээд дууссан үний үед одоо зөвлөх байна. Дээрэс нь би яагаад өөр дөрөө ингэж бүх ачааллыг авсан хэр би химэн чадна гэж утсан аахгүй юу? А би ингээ хүнд мөнгө өгч юм хийлгэжсэнээс тэрийг би өөрөө яваад хийчих юм бол эдэнд өргөч гэсэндээ би химэн чадна гэж бодсон. А гэтэл химэнснээсээ илүү би бүр тэнчнээс ямар ч кайф аваагүй, ямар ч жаргал ингэж гүйцэд идэл чадаагүй. Тэрнээсээ ийсэн стресстэйд баг одоо би нөхртөгөө тоглоо тгээ ярьчихсан. Хурмын ихээсээ өмнө салчих үед ээ бит хоёр гээд. Тэгж их стресстэн байдаг. Тэгэхээр миний гол зөвлөгөө бол чаддаг хүмүүст нь даатгаад сайхан сэтгэл амар байгаарай л гэж одоо хэлэх байна. Ер нь ингээд ажиглаад байхад тий нэг сүд бүсгүйчүүд маань гол шийдвэрүүдгийг гаргаад байдаг шиг ажиглагддгийг. Тэгэхээр за ингээд нэг санал зөрөлддөг зүйлүүд за чи бол яг ингээд өөрөө төлөвлөөд ингээд явцсан байна шүү дээ. А явцын дунд яг юуны сонголтон дээр ялангуяа тий санал зөрөлддгийг гол шийдвэрүүдийг ер нь эхлээ анханасаа гой санаага тохирцсан байх хэвээр юм уу? Явцын дунд ингээд юмнуудаа судалж явж хагаад тэн дээрээ эсвэл ярилцж хагаад сонгох хэрэгтэй байдаг юм уу те? Энэ сонголтон дээр бас зөвлөд өгөөч. Ер нь жоох ингээд санаа зөрөлдөөд өгдөг зүйлүүд юу байна? Байдаг штэ. Одоо энэ чинь хурим хийх чинь заяа. Зөвхөн одоо би эрдэмтэд суух ч юм уу тийм асуудал биш байгаа байхгүй. Одоо манай аав ээж, эрдмийн аав ээжтэй баг хурим хийж байгаа байхгүй тийм чинь сонголт гэд ярих юм бол одоо зөвхөн манай өмнө төр ингээд сонгох биш.
одоо хадам аав, хадам ээж тэнчээс оо ийм арх тавихгүй одоо эс наад арх чинь биш гээл. Тэнгуү тэнчээс манай ээж ү ийм чихэр тавихгүй наа чихэр чинь бол өстой биш гэдэг ч юм уу. Ингээд бүр ингээ хамаатан саатан 2 3 талын ийм ингээд одоо сонголтууд орж ирдэг те. Тэгэхээр эхлээд нөхртөөгөө маш сайн ярилцах хэрэгтэй юм лээ. А тэгээд А за хуйлангийн шийдвэр бол ийм бол за би аав ээжтэй нэг ойлгуулж хэлье чи аав ээжтэй нэг ойлгуулж хэлээ гэл тэгэл сайхан яг өөрсдийнхөө шийдэд зөгцсөн тэр шийдвэр дээрэл ингээл яг бат зөгсөх хэрэгтэй юм байлээ л те за баярлаа за ингээд эргээд асууя хин нарумигаас асууя за одоо нөгөө хурмын нүүр бодолт гэдэг те ялангуяа нөгөө нүүр бодолтон дээр юг онцгой анхаарах хэрэгтэй байна өдөр тутмын бодолт мэдээж гоёлын бодолт ондоо за тэр дотроо одоо зураг авалтын бодолт яг хурмын өдрийн бодолт өөр бас бодолтыг юутайгаа нийцүүлвэл зүгээр өвч гэдэг юм уу те яг бодгон дээр анхаарах зүйлүүдэд маа гэрчүүдэд сүд бүсгүйчүүдэд бас зөвлөе За бодгон дээр анхаарахд болохоор эхлээд хамгийн түрүүнд бодгийг юун дээр хийж байгаа юм гэхээр арьсан дээр хийж байгаа тийм. Тэгэхээр бидний одоо сүд бүсгүйчүүдийн арьс маш гоё эрүүл гоё байх хэвээр хамгийн чухал нь тэр байдаг. Тэгэхээр одоо сүд бүсгүйчүүдэд ихэвчлэн би одоо ингээд цахилга өгсөн хүмүүстээ урд өдөр нь манахаас яриад арьсаа ингээд бэлдээд ирээрэй гэдэг ингээд заавар өгдөг. Тэгээд сайн унтаж амраад ирээрэй гэтэл дандаа эсрэгээр нь хийж ирдэг. А одоо доор ээж 8 цаг унтараа гэх чинь баг үүр цайлгаж унтаад нүд нь ингээд буруулаанараа эргэлдсэн тэ арьс мэрс амар арзаацаа орж ирдэг байхгүй. Уг нь бол болж өгвөл гоо сайханд ороод а бүр одоо чадахгүй бол ядаж маск тавиад эртгэн шиг унтаж амраад ирэх эрвэл бодолт илүү гоё болох боломжтой байдаг. А тийм мэдээж нэг бодолтуудын хувьд харьцуулаад үзвэл зураг авалтын бодолт бол илүү арай өөр байдаг. Тэгээ зурган дээр яаж гоё гарах уу гэдэг талаас нь одоо техникийн хувьд арай өөр арай жоох илүү тод байдаг. А яг хурмын өдрийн бодолт бол илүү одоо арьс нь маш гоё чиглэх, фрэш харагдахаар тий. Тэгээ хүмүүс их ойроос ирж одоо баяр хүргдэг, үнсдэг тийм учраас бодолтын хувьд удаан тогтоох тал дээр тий. А тэгээд илүү одоо нөгөө нэг ойроос ирэх учраас ингээл одоо бүхэл зүйл нь гоё байх хэвээр тий. Одоо сармуус муруус нэгэл хөндөрцөн ч юм уу тий. Тийм байвал айгүй муу харагддаг. Тэгэхээр хормын бодлын хамгийн чухал зүйл бол удаан тогтоохтой учрын байдаг. Яа тэр ойлдог тий одоо ингээл яг ингээл ялч үстгэл тогтлол ойлдог юм болдог. Тэр үед сармуус салахгүй байх хэвээр тий. Нүдний будаг буухгүй байх хэвээр. Тэр бүх зүйлийг бид нар тооцоолж бас боддог. А тэгээд дээрэс нас ингээд нөгөө даашин цаа сольох тохиолдлууд гардаг. Тэр үед одоо цээжинд буудах ч юм уу, тэг эмхтэн хүний хүзүү цээжинд гол одоо гоо сайхан бүх зүйл байдаг. Тэрийг илүү гоё тодруулж боддог. За тэгээд хурмын бодлын бас нэг чухал зүйл нь өглөө бодуулаад гарангууд өдөржингөө зураг авалтаа гадуур явж явж хагаад яг орой ресторан дээр очиод хуцаа сольсон. Яг зочтой байгаа яг хамгийн их олон хүнтэй харагдах хэсэг дээрээ хамаг бодлог нь урсцсан байдаг, тэ. Одоо яг энэ тохиолдолд яах вэ гэхээр сэргэлтийн үйлчилгээ ч юм уу те эсвэл оройн эсвэл бүхэн өдөр дагуулж явах үйлчилгээ ч юм уу тийм ахгүйгээр одоо мөнгө эмнэгчин жовж явж хагаад яг одоо хурмын ордонд бол нэг яг хамаатныхаа эд үнтэл одоо юу яаж байгаа шүү дээ те цуг одоо тэмдэглэж байгаа гэтэл яг орой бол 2-300 үний өмнө гарах гэжээч бутг нь ингээд урсцсан нүд нь сормуусан салцсан бууцсан те тэгэд яг тэр тохиолдолд эмхтэн хүн бол ерөөсөө өөртөө их хитгэл нь ерөөсөө навс унж байгаа ахгүй амар стрессч хэлдэг тэрнээс болж Тэгэхээр ерөөсөө хамгийн аз жаргалтай гоё байх хэвээр учраас өөртөө ихтгэлт бүрэн байханд бол мек ап дээрээ, үсэн дээрээ аюулсан анхаарах хэвээр гэж боддог. Тэгээд бүсгүйчүүд маань яагаад заавал мэрэгчлийн үнд хандах хэвээр юм бэ гэхээр өөрөөгөө бодож болно л доо. Гэхдээ амьдрал ганцхан удаа тохиолдох, ганцхан удаа гоё сайхан байх зүйл дээр бол ерөөсөө мэрэгчлийн үнд даатгаад чаддаг хүнийг, чаддаг зүйлийг чаддаг хүнээр л хэлэх нь хамгийн чухал гэж бодож байна. Одоо юу ядэн штэ. За нэг боддог нэг найзаараа ч юм уу те ингээд нэг бодуулчнаа гэдэг ингээд нэг сонгочдөг. А тэнгууд зүгээр яг бид ч гэсэн яг зөвлөгтөө за хэрвээ мэрэгчлийн хүнд хандуулахаар болоо шууд яг тэр өдрөө даатах их биш те өмнө заавал тестийн бодолт хийлгэрэй ч гэдэг юм уу наан мэдээж хүний нэг нүүр царай хэлбэр дүрс гэж байгаа ш тэн дээр нь бол ямар бодолт тохирох ёстой байдгүй тестийн бодолтын талаар нэг товчхон зөвлөл За энэ болохоор юу яадаг өмнө нь хизээч бодуулж байгаагүй хүнээр анхудаа бодуулах гэж шүү дээ. Яг энэ тохиолдолд бол тест үйлчлэгээ их зүгээр байдаг. Уртчилж бодуулаад за би яг нэг иймэрхүү арьстай, иймэрхүү нүрийн хэлбэртэй, миний нүдний онцлог ийм гэдгээ тухайн артист мэдрүүлэх хэрэгтэй. Тухайн артист нэг хүнийг нэг л ерөнхийдөө нэг удаа юм уу хоёр удаа бодчиход гарт нь орчдөг. Яг энэ хүний онцлог энэ юм байна гэдгээ мэдрээд яг энэ хүнд ингэж бодно гэдгээ тохируулах хэрэгтэй. А тэгэхгүйгээр хүмүүс яадаг вэ гэхэлэр нөгөө одоо үгүй энэ манай найз тэр бодоод өчнө гэсэн ч гэдэм үү цоо шин хүн дээр шууд шийдвэр гаргаад өглөөний шууд ингэ танихгүй хүн дээр цоо шинээр оч бодоод тэгээд будгаа арилгаад уйлсан маш их олон кейсүүд байдаг тэгээд нэг удаа уйлчихад тэгээд тэр өдөржингөө
ерөөсө би ямар харагдж байгаа бол би онцгой харагдж байгаа лу гэдэг юм стресс ингээд дотроос нь ингээд тэгээд ерөөсө тэр бусдад тэр гоё хурмынхаа сайхан зүйлийг октоосо мэдэрч чаддггүй. А бас нэг айгүй анхаарах ёстой зүйл бол зураг авалтын бодлолтон дээр бүр заавал мейкап чангаар бодуулах хэрэгтэй байдаг. Яа тэгэхээр өөрөө бодчих болно л доо. Гэтэл зурган дээр шал өөр гардаг. Өөрөө бодсон бодол мэрэгжлийн бодолд өөр гардаг. Тэгээд дээрэс нь бид нэр за яг тухайн мөчт ингээд стресстэй дуустал юм байж буцаад зураг хараад насан туршдаа стрессж амьдрах юм уу те? Тийм учраас бид нар зурган дээр хамгийн гоё гарах ёстой байдаг. Тэрэн дээр бол маш их сайн анхаараарай. Ер нь гэхдээ одоо яг мэрэгжлийн үнд хандаад эртнээс цагаа төлөвлөөд уулзаад ярилцаад бүр яг таг тохирох хэрэгтэй. Тэгээд бас нөгөө мэрэгжлийн хүмүүсийн бас нэг онцлог мэдээж нөгөө цаг нартаа ирэхтэй. Эсвэл нэг юм найз нөхч юм уу нэг хайлт ингээд найзаараа дамжуулаад урд оройн захиалдаг амар тийм хариуцлахгүй юм гардаг байхгүй юу? Би нэг хүн захиалсан байсан чинь нөгөө маань ирсэнгүү өглөө ирсэнгүү энэ төр гэж байгаа байхгүй тий. Хүүчлэн хурим дандаа үүрээр болдог ш тий. 6 7 цагт хурмын ордонд ордог. Нөгөө ярьцсан үн ирэхгүй цагтаа ирэхгүй. Тэнгүүт над дээр нилээ олон хүмүүс гэж уцаар ярьж исэн тохиолдол байсан. Миний одоо захиалсан хүний уцун холбогдохгүй ирсэнгүү та хаста боломж байвал хүрээд ирэч. Урд нь над дээр цаг авах гэж хагаад өөр хүнээр цаг авцсан ингээд эргэлдэж хагаад авцсан хүн байгаа байхгүй. Тэнгүүт би тэр тохиолдолд бас тэр хүнд очиж тусалж л байсан. Нэг хүний бүр хурмын ордонд очиж үртэл бодож л байсан. Яг хурмынхаа дуу нь явж байхад тийм нэгэ бодоо зогсож ийлээ шүү дээ. Гэтэ үнэхээр тэр бол бүр эмгтэн хүнд бол бүр хэрвээ тэн дээрээ тэгэл нулимстаа муухай гарвал тэгэл ерөөсөө тэр насан туршдаа хурим бодохоор л стресс бодогдно шүү дээ. За баярлалаа. За ингээд нүүр бодлолтын талаар түр завсарлаад өргөжлүүлээд одоо урлаг соёлын талаар инкубатораас бас сонирхъя. Ер нь яг одоо нөгөө хосууд нэг хүссэн хамтлаг дуучтай хурмын дээрээ дуртай дуугаа ч юм уу те эсвэл өөрсдийнхөө гоё хайрын түүхтэй холбоотой дурсамжтай холбоотой тэр дууг л хурмын дээрээ дуулуулмаар байна гэдэг ийм хүсэлтүүд бас байдаг шүү дээ. Тэгэхээр ер нь яг хурмын өдрийн хамтлаг дуучтын сонголтон дээр ялангуяа те юуг анхаарвал зүгээр байдгийг гэдэг тал дээр. Ер нь бол яг нөгөө хурмын дээр дуулж болох үст дуулж болохгүй дуу гэж байгаал та. Тэрэн дээр бид нар бол зөвлөд явцдаг. А тэгээ ерөнхийдөө бол хосууд бол яг нэг бодцсон те би одоо жишээлбэл одоо энэ хөтлөгчөөр л хөтлөх сонирхолтой байгаа. Энэ дуучныг авчрах тийм сонирхолтой байна гэсэн тийм өөртөө ер нь юу яадаг. Тэгээ бид нар бол ерөнхийдөө бол их тийм урлаг соёл урлагийнх нь одоо энэ энтертейнмент тал дээр нь бол их зөвлөд явцдаг. Тэгээ ер нь бол яг манай одоо бидний яг хариуцдаг ажил бол өөрөө зүгээр л одоо аимшигын хариуцлагатай ажиллахгүй хүн ингээд тий амьдралдаа нэг л удаа хурим хийдэг. Тэр хурим өөрөө 4-5 цагийн хугацаанд л үргэлжилдэг. Тэр яг энэ тайзан дээр лайв болдог байхгүй. Тэнд ямар нэгэн пакт гарах ёсгүй тий ямар нэгэн одоо тэр одоо гэрээнээс гажих ёс байдаггүй. Тэгээ ерөнхийдөө бол бид нар чи яг нөгөө нэг ёс одоо хүнийг удирдах ажилладаг байхгүй. Тэгэхээр бид нар ерөнхийдөө манай брэнд медиа групп бол урлагийнхан тагаа одоо тий хамгийн хариуцлагатай гэсэн хүмүүстэй ерөөхдөө хамтарч ажилладаг. Тэгээ сая одоо ингээд бас ярихад бол хүн хурмаа нэг л хийдэг. А тэгээд би болон бид нар ингээд хурм хийж яхад би ингээд тайцны ард ингээд хараад байж яхад бүр ингээд яг ингээд амар аз жаргалаар умддаг байхгүй. Тэгээд цомогч төрөө ингээд гоё юмнууд ярихад айгүй сэтгэл хөдлсөн 25 жил ийм гоё үлгэр жишээ өнөөдөр юм алдарт их ийм сайхан мундаг хүнтэй бас ингээд яриа сууж байгаа да маш сайхан байна. Одоо тэгээд би нөгөө өөрөө бас энэ жил их нэртэйгээ танилцсны 20 жил баггүй. Тэгээд би өөрөө хүү охин хоёртой. Тэгээд би ингээд хүний хөрмийг зохион байгуулж байхдаа ингээд аав охин хоёрын одоо бүжгэн дээр бүр ингээд уг нь бол 1000 гаруй хөрм зохион байгуулсан. Тэгтээ би аав одоо охин хоёрын бүжгэн дээр дандаа сэтгэл хөдлөлдөг бүр. Яагаад тэгэхээр би өөрөө охинтой баггүй. Хизээ нэг өдөр миний охин бас ингээд тэ артага бүжгэлтнэ гэж бодохоор бүр ингээд амар доогдолдог. Тэгээ хосуудын бас бүжгэн дээр маш их доогдолдог. Би бас хүүтэй. Тэгээд би одоо бүр ингээд тэгээ ямар ч хөрмийг бүр ингээд яг ингээд миний охины хөрм болж байгаа, миний хүүгийн хөрм болж байгаа шүү дээ гэж бодож цохон байгуулж өх айгүй их дуртай. Мөрдөг штт тэ. Мөрдөг. За яг чам дээр мөрсөн тохиолдол байна. Хамтлаг дуучч өөрөөгээ яриа зөвцүүлсэн. Би чинь бас хурим хөтлөн штэ энэ тэн. Гэтэ тэр дээр нөгөө ямар асуудал байдгүү гэхээр нэг дуучинтай ярьцсан. Манай тэрний юуны яасан исэн найз нь гисэн гээд бүр ингээд айгүй олон хүн дамжсан. Тэгээ тэр бол яг ер нь баталгаатай баталгаатай гэтэл яг хөтөлбөрийн дагуу явж идэл нөгөө хүн байхгүй болдог, ирэхээ болдог. Өөрт би одоо ямар тэр тайзан дээр гарч тэр хүний өмнөөс нугарх уу, яах уу тий. Ингээ айгүй олон хэцүү асуудлууд гарч ирдэг. А тэгэхээр нөгөө өөртөө ингээд хүмүүстэй ховийн шугамар ярьчихаар
нөгөө дуучт нь ч юм уу урдлынх нь амжихгүй болохоор уцаа салгаад уцаа ахгүй ингээд явддаг. Ийм хариуцлагагүй тэрнээс болоод тэр хурмын тэр гой одоо ориглын хэсэг ингээд норж унж байгаа. Тэр одоо хид хидэн тохиолдолдөө би өөрөө хурим хөтлж явахдаа таарсан байхгүй. Тэгэхээр таавал одоо урдлынхныг батцсан мэт. Тийм асуудал байхгүй юм зүгээр. Тэг, ер нь бол би бас түрүүн хэлсэнчлэн яг бид нар урлагийнхантай бүгднтэйр нь одоо хамтарч ажилладаг ч гэсэн хамгийн хариуцлагатай хамгийн ёс суртэй гэсэн хүмүүстэй яг хамтарч ажилладаг. А энэ хөрм найрын дээр мэдээж одоо бүр наацхын тий хүний хөрмөн дээр ирчээд ямар хувцастай байх уу гэдгийг хүртэл бид нар ямар дууд уулах вэ гэдгийг хүртэл бид нар яг яадаг. А ер нь бол а яг анханасаа юу гэдгийг одоо хин нэгэн одоо хосын хөрмөн дээр хин нэгэн дуучин анханасаа заа гэсэн бол за а үгүй бол үгүй. А тэрнээс биш яг тийм хариуцлага одоо алдах тийм юм бол гаргах би ч өөрөө ирэхгүй би тэднийг хизэж тийм юм гаргуулахгүй. Яагаад гэхээр би өөрөө энэ урлагт 20 жил явсан. А бүр энэ одоо бүр дайлангуйн өөрийн чинь хилдэгчлэн ийм юмыг халах ёстой одоо. Энэ ёс зүй гэдэг юмыг тогтоох ёстой. Яг энэ дээр бол манай байгууллага бол бүр маш тууштай ажиллаж байгаа. За баярлалаа. Цолмын хичээсээ гоё сэтгэл сонсъё те. Одоо ер нь ингээд таавал одоо хурмаа ягэд 25 жил гайхалтай сайхан амьдралыг ингээд өнгөрүүлж байгаа хүм болгонд сайхан хайрын төвөгт дурсамж дурлын архивууд байгаа. Ер нь яг хурмын өмнө ямар байдгийг те хурмаа хийцний дараа бас хандлага яадгийн байна. Одоо 25 жилийн дараах одоо энд өнгөрүүлсэн сайхан дурсамжуудыг эргээд бодоход та нэг дүгнээд хэлвэл 20-ийн өмнө бол тэгэл нэг сайхан хоёр би нөгөө бүр ингээл нөгөө бибинийгээ хараад баясаал одоо ингээл хөтөлцөөлгүүгээд ийн штэ тэгэл дандаа гой соёлын давталгаанд оролцоол тэгээд үнэхээр ингээд бибинийгүүгээ байж чадахгүйгээ мэднэ аяндаа ингээд үнэхээр хайртай юм бай үнэхээр дасчлаа за одоо юу юу нь яг бит хоёр суух юм байна да гэдэг мэдрэмж аяндаа орж ирнэ л дээ тэгээд хурмаа хийгээд суугаад тэгэл тэр чинь нөгөө шууд балсаар мар болол шууд нэг гертэ тэгэл орж байгаа юм л да тэгэхэр чинь шал өөр болчих штэ бүр ингээ нөгөө цол дагаж бэр гэдэг шиг нөгөө хурмаа хийдсэн ихнэр нөхөр бололцлоо гэдэг ингээ хурмын ордонд ороод тангараг өргөчөөд гарч ирж байгаа юм чи зовх цагтай хамт жаргах цагтай хамт гэд тэгэхэр чи шал өөр болчихно тэгээд нөгөө хүн чим нөгөө байглаараа өөрөө би одоо айлын ихнэр боллоо би айлын нөхөр боллоо гэд тэгэхэр чин үүрэг хариуцлага ойлгоно шал өөр болно тэгэл за одоо хоёулаа бас үр өгтэй болъё гэл өмнө яг уу ирэх жахтай бол тийм бодохгүй байгаа штэ тэгэл суудсан чи одоо бит хоёрын дараагийн ажил хүүхэд гэл яг төлөв шууд төлөвлөсөн л дээ бид нар бол тэгээд бас тэгэхэд тэгтээ дөрвөө нэг нэгэнтэйгээ насаараа амьдэн одоо суудсан чи эргэж буцах зам байхгүй штэ ер нь бол тэр болтлоо аягүй сайн хэмжих хэрэгтэй нөгөө долоо хэмжиж нэг огтлох гэдэг шиг би бинийгаа маш сайн таних хэрэгтэй маш сайн шалгах хэрэгтэй тэгээд за суусан бол одоо өөр тухай ерөөсө бодохгүй ш цааштай хоёул нэг фронтод нэг зүгтээ хараад энэ ахуй амьдралаа яаж дээжлүүлэх үү хэдэн үгтэй болох яах вэ тэр л асуудалтай орно тэгэл яах вэ тэгээд хүүхэд өөрөө юу юм да тэгээд нөгөө бурхны бэлэг гэж ярьдаг аяндаа ингээд хүүхэд ирэх болохоор ирнэ тэгээд хүүхэд нэмэгдэхэр хүнс ч нэмэгдэн үнэхээр амьдрал дээжлдэг хүүхдийн тоогоор амьдрал дээжлдэг би бол тэрийг үнэхээр амьдралаараа харж хүүхэд бол үнэхээр гэгээлэг сайхан юм Тэгээ юу н хоёр хүн чинь нөгөө хоёр биенийхээ орон тоог энэ хорвоод бас үлдэх хэрэгтэй гэж ярьдаг шүү дээ. Тэгэл юу н бол манайхан ч гэсэн нэг хүн гал болохгүй, нэг мод нэг хүн айл болохгүй, нэг мод гал болохгүй гэдэг. Тэгэхээр бид нэр бол ингээ хосоор амьдрах нь зам юм да. Тэгээд сайхан хүүхдүүдээ гаргана. Үнэхээр суусны хурим хийсний дараа амьдрал бол өмнөх үерхснээс бол шал өөр. Хариуцлагатай болно. Өөртөө гаргасан шийдвэр юм чи хинээс ч өөр юм харахгүй. Алдвал өөртөөсөө л нэхэн онол өөртөө бас баярлан талархна. Нь. Тэгэд ер нь бол хамттай одоо суусан уусууд бол нөгөө хамгийн одоо бит хоёрын гол зарчим гэх юм уу цувч уурлаад цогтой инээн л гэдэг. Яг ингээд нэг нь ингээд жоохон ууртаа ундуудтай байхад нөгөөх нь бас нөгөө тос нэмээд ээж болохгүй гал дээр а нэг нь ингээд сайхан баяртай байхад нь те ингээд нөгөө амжилт гаргаад байхад нь татаж чангаагаал тэгээд тахтаад ингэж бас болохгүй тэрийг нь дэмжин. Ерөөсөө миний нөгөө хэлэх дуртай ер нь нэг фронтод л байцгаагаарай л гэж би хүсдэг. Тэгээд нөгөө түрүү нөгөө энэ юу эсвэл штэ хурмын нөгөө юм entertainment юм дээр би яг нөгөө тухайн үед Японд ээж байгаад очсон болохоор Японы хурим үзсэн байсан. Тэгээд Японы хурмын бүр ерөөсөө зайлшгүй байдаг нэг номер байдаг. Тэр яадаг гэхээр нөгөө хуримлагч хоёр талын эцэг гэхээ тайзан дээр урддаг. Гол тайзан дээр ураад тэгээд дөрүүлэнд нь сайхан баглаа цэцэг бэлдээд хоёр талын за яг хоёулаа зэрэг биш юм а гэхэд уг нь хоёулаа байвал гоё. Одоо гэрүүл болж байгаа хоёр маань
өөр өөртөөхөө эцэг ихэд одоо төрүүлж өсгсөн үдий зэрэгтэй болгосныхаа бүх ингээд ач тусыг ингээд өөрийнхөө сэтгэлээр бичээд захаа болгоод тэгээд тэр захаагаа олон зочдын өмнө уншиж өгдөг. Тэгээд ингээд та минь ингэсэн гэсэн намайг байга байхад тэ ийм ингэжсэн шүү аав минь ээж минь гэд тэгэл аюул их сэтгэл хөдлөлдөг л дээ тэр чинь бүр хамаг сэтгэлийнхаа углуургаас бүх нарийн нандин юм ярьж байгаа болохоор тэгэл ээж аавч ойлно хүүхдүүд нь ч ойлно тэгэл одоо би ингээд тустай гарч ийн ингээд инээ хүртэлт намайг авч явсан ач буйны тань одоо ингээд мартахгүй гэл тэ тийм л нэг сайхан үг аа тэгэл ингээд хоёуланд дөрүүланд нь ингээд хоёр хуримлагч бас маань ингээд цэцэг байрал ингээд дурсгал авахад тэр бол бүр хамгийн сайхан юм. Тэгээд би тэрийг харсан байсан болохоор өөрийнхөө хурим дээр би миний зүгээс оруулсан ганц энтер тайм тэр байсан. Тэгээд үнэхээр яг ингээд амар сэтгэл хөдлөл тэгээд тэр бас Монголд бас заншил бол аюу гоё юм байна да гэж. Манайхан яг нь хайрын дотор хална гадна гэдэг зарчмаар аюух явдаг шүү дээ. Гадаад байхын ч бас нэг тийм сэтгэлээ ингээд нийтийн өмнө илэрхийлдэг юм. Гэхдээ тэр бас аюу гоё. Ягаад гэхээр нөгөө их эцгийн ачийг санах гэдэг чинь одоо дараадаа эн чинь энэ манай уу уламжлал уламжлагдах нь их зүгээр юм байна л гэж харж байгаа. За баярлалаа. За Наруми маань ер нь хурмын яг ингээд нүүр бодлон дээр түрүүн бол юун дээр анхаарвал зүгээр өгч өстэй. Ер нь ингээд нэг яг амьдрал дээр те фейлдлүүд ер нь юун дээр төлхөө их гардгийн те тэр талаас нь хурмын яг нүүр бодол тал дээр нь зөвлөд өгвөл. За түрүүн ойлуул ингээд нэг сормос салчдаг малчдаг гэдэг чинь ер нь жоохон бүтэлгүйтлүүд юунаас болж юун дээр ялангуяа нүүр бодгон дээр их тохиолддог байна. Нэг нь болохоор нөгөө одоо уянга хэлсэн шттэ. Нөгөө юун дээр бүх юмд оролцоод өөрөө бүх ачаагаа нүүрчдэг гэдэг шиг. Яг нөгөө эмхтэй хүн юунд оролцох уу гэдэг юм ахлаа айгуу тодорхой болгочих хэрэгтэй юм шиг санагдаад байна. Тэгжиж өөртөө цаг гаргах гэдэг байгаа байхгүй юу? Өөртөө цаг гарахгүй бол хугасаа гоё болохгүй шттэ. Тийм тэгэхээр одоо жишээлбэл нөгөө ширэн дээр баг ямар арх тавих юм гэдгийг хүртэл эмхтэн хүн шийдэх гэдэг чинь яг үндэ бол тэрэнд оролцох шаардлагагүй гэж боддог. Би яагаад өг гэхээр эмхтэн хүн юунд оролцох гэхээр арьсаа бэлтнэ. За дээрэс нь мек апчингаа сонгоноо, өсчингээ зөв сонгоноо, гоо сайхан буюу одоо хумс центрээ гоё сонгоноо. Мэдээ даашинз аксессуаруудаа зөв сонгох хэвээр. За тэгээ бусад нэг нарийн юм дээр оролцоод авах шаардлагагүй. Харин зураг авалтан дээр bridesmaid гэж нэрлэдэг те гэрчүүдийн хувцсны өнгийг бол заавал тохируулах хэрэгтэй. Яагаад тэгэхэр тэр чин зурган дээр нөгөө гой гарах уу, өнгө зөгцөх уу те бүх химиг тохируулдаг учраас тэрэн дээр эмхтэн хүн бол угаасаа нарийн мэдрэмжтэй байдаг учраас эмхтэн хүн заавал оролцох хэрэгтэй гэж боддог. Тэгээд бас нэг хэлэх зүйл нь юу вэ гэхээр нөгөө би нөгөө төрөл хэлсэн штэ нөгөө өөртөө цаг гаргаад өөрийгөө сайхан бэлдээд ирэх нь чухал. Эмхтэн хүн хурмаараа маш гоё үзэгсэлтэй юм, гоо үзэгсэлтэй юм, ялтан байх хэрэгтэй байхгүй юм. Инхрийн юм зөөлөн байх. Гэтэл бүр ингэ амар будмал олгоод дэлний юм куклт шиг болгочтой байхгүй юм. Эмхтэн хүний төрхийг тэр цума харцыг хизэж өөрчлөлт болдгоо хурим дээр. Тэр бол одоо яг нөхөрнж танихгүй, гэрийнч танихгүй болчих болохгүй шүү дээ. Тэгэд анх удаа нөхөр нь одоо эхнэрийн уг нь харахгүй байжгаад яг гоё болсон багт нь хараад уг нь бол дахин дурлах хэрэгтэй юм баам л та. Тэгэхээр тэрэн дээр л бид нар илүү сайн одоо зөөлөн инхри яалтан бүр бүх бүрийн хизээч харагдж байгааг үүр төрхөөр нь л бид нар харагдуулахыг хүсэж байгаа. За баярлалаа. Инкватраас уран бүтээлчдэр одоо ингэ нөгөө яг хурмын хөтөлбөр төлөвлөөд ингэ явж байхад за манаа нэг тэр ахтуулна гэсэн ийм нэг одоо мэдчилгээ орж ирнэ гэдэг бид эд харанхуй ингэ зоодох байхгүй ямар ч сан хөтөлбөр дээр за нэг дуудуулна за нэг 3 4 минут за үг хэлн 5 минут гэдэг нэг цаг аваад ингэ оруулаад ирдэг. Тэгээ найруулга их гой ингэ явж итл яг тэр нөгөө нэг мэдчилгээний номер төр пүнк гэдээ доошоо ингэ унаад ингэ хөтөлбөр унгаадаг ийм номерууд байгаад байна. За дээрэс нь хамтлаг дуучт ялангуяа цаг барилт те энэ тал дээр бас ерөнхийдөө анхааруулж хэлэх зүйл юу вэ? За манай тал хариуцж байгаа бол тэр те цаг нар тэр дуучин ирэх ирэхгүй бол бид нар л хариуцна шүү дээ. Тэр одоо хосуудад бол амарч хамаагүй. Тэг яг гоо тэгэл тэр талыг л одоо хамгийн мондгаар нь хийх гэж л үзэн. Тэгээд ерөнхийдөө бол бүх одоо хосууд одоо бидраар хөрмөө хэлсэн бүх хосууд л сайхан сэтгэл ханамж өндөртэй байдаг. Тэгэл ерөнхийдөө бол яг тэр одоо магадгүй тийм номерууд бас орж ирдэг л дээ. Тэгээ тэрийг хосуудтайгаа сайхан ярилцсан. Тэгээ үнэхээр одоо магадгүй яг тэр хөтөлбөр яг бид нар юунд тул тэр найруулга хөтөлбөр гэдгийг гаргаж байгаа байлээ. Тэгэхээр яг одоо бид нар чинь ингээд энэ хэсэгт нь өргөн одоо цомогчийн дөрөвний хилдэгчлээ энэ хэсэгт нь одоо тэ хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөн эдрий чи одоо бас юунд тул урлагийн хүмүүс үлээ бид нар бүгд тоцолж ийн шүү. Тэр үнэхээр тийм ингичх гээд байгаа юуг бол тэгэл ер нь хосуудтайгаа сайхан ярилцж хассан дээр л дээ.
дууны сонголтын дээр бас зөвлөөчтэй. Зүгээр одоо бол манайх нөгөө за тэр дуучин гэж шууд дуучдын нэр зоогоод ороод ирдэг. Тэнгүүд би төрүүлж нэг дууны тэр утга учир те бэлэгдэл юмыг аягүй сайн бодож дууны үгэн дээр хүртэл анхаардгаа гэдэг. Энэ дээр яагаад одоо заавал тэрийг ингээд харах хэрэгтэй юм те? Яг нөгөө гол хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөх хэсгүүдийн араар ялангуяа орох дууны сонголтын дээр. За тэгээд ирж байгаа уран бүтээлч за тэр тайсны соёл за тэр цаг барилтын дээр одоо зарим дуучдад бидэд хаан болж байгаагаас нь шалтгаанч бас нөгөө нэг хөтөлбөрийн цагаас урдчлаад нөгөө дуудлагын цагууд гэж байдаг. За энэ дуучин бол яг цагтаа ирдэг. Цагийн дуудлагыг яг тайзан дээр гарах цагаар нөгөн ирлээ 5 минутын өмнө ч гэдэг юм уу те. А зарим дуучид магадгүй Sky Resort хідэн цагийн үед тийшээ очих урдчилж дуудлагын цагийн тооцож байгаад те 30 минут 40 минут гэж ярилцж байгаа ингээд тийш те. За энэ тал дээр нь бас ингээд нэг товчхон зөвлөд өгвөл. Тэ яг одоо тэгээ маах чи нөгөө ганц хөрмгөлтгүй нөгөө ивент те бүхэл шоу концерт зохион байгуулдаг учраас ерөнхийдөө бол тэгээ зарим ачаалттай өдөр тэр нөгөө сайн өдрүүдэд бол энэ Улаанбаатар утас чинь 10,000 хөрм болж байгаа шүү. Тэгэхээр бид нар яг өөрсдийн хийж байгаа хөрмийг бол бүр ингэж тооцоолж тээ бүр нарийн ярих юм бол одоо хаан уулын те жишээ нь тэдэн ресторан тэдэн хөрмөн дээр тэр дуучин гэхийг бүр одоо энэ төгчрэлтэн хүртэл нарийн тооцоолох бол юус болохоо болцсон яг үндэ хэлэхэд бид нар юун тул тэр найруулга яг гэж тэр хөтөлбөр гаргаад байгаа яг тэрний дагуу л явна. А тэгэхээр бол юу гэдгийг нэг дуучин байлаа гэхэд яг тэр одоо тухайн арга хэмжээнийхээ одоо үгүүдээ ихэд 10 минутын өмнө ирсэн бэлэн болсон тэр техник дээр дуун яг өгсөн ч юм уу яг ингээд одоо ер нь бол нэг юм яг юм нарийн одоо ийм мэрэгчлийн тал руугаа орох цаг нь ер нь бол болцсон одоо энэ entertainment юмаа ч гэсэн. А тэгээд яг дууны тал дээр бол ерөнхийдөө бол бид нар бол манай байгууллага бол ерөнхийдөө хосуудтайгаа сайхан ярилцдаг. А үнэхээр одоо би энэ дуучин дуртаамаа энийг л авчирна гээд тэгсэн чинь нөгөө үнэхээр дуучинд нь тий хөрмөн дээр дуулах үед дуу байхгүй бол яах юм бэ? Гарч ирээд бас нөгөө хацал махцлын дуу дуулаад байна бол бас болохгүй шүү дээ энэ чинь. Тэгэхээр энэ чинь хөрм найр чинь дандаа тэр бэлэгдэл юмаа дагаж явдаг. А хоёр дахьтэр бид нар яг өөрсдөө мэдээд энэ хөрм найрыг чинь бас ингэдэг байгаа шүү дээ. Дандаа энэ мундаг энэ судлаач энэ хүмүүс чинь манад одоо бүгдээрээ зөвлөгчөөр ажилдаг. Яг тэр хүмүүсийн зөвлөгөө яг энэ учир начир нарийн дэг журам ёс жайгийг нь бид нар аль болох яг ингээд орчин цаг үед тээж явж байгаа хүмүүсийн хувьд бол энэ болгоныг бүр маш сайн яана. Тэгээ хөрм бол өөрөө тэр дандаа бэлэгдлийг агуулж яадаг учраас энэ тал дээр бол бид нар бас анхаарат хосуудтайгаа сайхан ярилцаад зөвлөлдөөд ойлгуулцдаг. За баярлалаа. За уянгагаас одоо бас үг сонсноо. За өөр ингээд хурмаа зохион байгуулад ингээд явсан. За тэгээд ер нь одоо ингээд эргээд бодоход гоё сайхан дурсамж нь ер нь юу байдгийг те яг өөрөө ингээд нэг хурмын дараа сүд бүсгүй маргааш нь нөгөөдөр нь за өдөр хүртэл ерөнхийдөө яг юу нь гоё байдгийг хурмын дараа тэгээд хурмын өдрийн за тэр нөгөө төрүүн дуртаад байсан бүтэлгүйтл юмнууд дээр ингээд дахиад ер нь яг энэ сэдвийн хаалт болгоод хэлэхэдтэй хүмүүстэй энийг л анхаарахгүй бол болдгүйм байлээ шүү. Энэ дээрээ анхаараарай. За тэр үйлчилгээ авах газруудын сонголт ч гэдэг юм уу. Одоо бол харьцангуй энэ цогц үйлчилгээ үзүүлдэг энэ сервис үйлчилгээ бол ингээд хөгжчихсэн. Тэгэхээр энэ нөгөө байгууллагуудын сонголтон дээр ч гэдэг юм уу те. Эсвэл чи өөрөө яг юунд илүү цаг зарцуулж юугаа хүмүүс даатах хэвтэй. За яг энэ мэрэгжлийн байгууллагууд даатахаас гадна өөрсдийн бэлтгэл ажлууд гэж байгаа шүү дээ, тийм ээ. За одоо тэр сая ярьдаг тэр арьсаа бэлтгэхээс гадна за тэр нөгөө хүмүүс хуваарлдаг танилцуулганы хэсэг дээр тэр тэрийг зочдоо танилцуулаарай. Ухтах дээр жишээлбэл ахトゥ хамаатан садангаа мэддэг тэр тэр хүн байна шүү. Ууц идэш үсээ ингээд хүмүүст ингээд даатгаад ингээд орхичхоор бас яг тэр хүмүүс хурмын талаар ойлголт байдгүй болохоор эргээ чам дээр ямар ачаалал ирж ийн гэдэг ч юм уу те. А хосууд хурмыг аялалтай харьцуулаад байдаг хэвхэвгүй юу? Одоо юу гэдэг тэр цума ирчүүд сайхан манаа найддаг ч байгаа хэвхэвгүй юу? Одоо за энэ намар хурмын энэ одоо манаа хүнд л их чухал юм шиг байна одоо. Тэгэхээр одоо хийхээс тэрнээс би бол ингээд энэ их мөнгөөр зүгээр сайхан яваал хитэн газраар аялчмаар санагдаад байгаа хэвхэвгүй юу гэж ярьж байгаа хэвхэвгүй юу? А тийм ут нөхөр бүтээр болонгот хурим хийгээд энэний утга учир нь хаанаа юундэ юм гэдгийг ойлгоцсон учраас үй за тэгж ярихгүй шүү чи гэж байгаа баг. Тэгээд энийг ойлгуулж байгаа байхгүй. Үнэхээр хурим хийж үзээгүй ч юм уу, энийг яг утга учирыг мэдгүй хүмүүс олвол эн чинь бас зардал гарна шүү дээ. Тэнгууд энийг яг нэг тийм аялалтай хэдэн орноор яваад нэг сайхан аялаа, сайхан амраад ирэхээр мөнгөч гэдэг юм уу. Тэгж хараад байдаг нь надад болж харамсалтай санагддаг. Яагаад тэр түрүү манай цолмигч гэсэндээ хэллээ шүү дээ. Энэ бол за би энэ хүний ёсолж авсан ихнэр шүү. Би энэ гэр бүлийн өрхийн тэргүүн шүү гэдэг юмыг тэр хос хоёр маш сайн ухамсарладаг байхгүй тэр орой. За би энэ олон хүмүүсийн урд энэ олон хүмүүсийг урьчгаад
бит хоёр нэгнээ хайрлна гэж энэ хүмүүст амласан шүү. Бит хоёр сайхан амьдрна гэж энэ хүмүүсийн юрөлийг энэ үдш сонсож байгаа шүү гэж хамгийн гол утга учир нь тэр байхгүй юу? А тэгэхээр муугаар ярихад дараа нь та хоёр хэрүүл боллоо гэхэд тэр дээр ингээд та хоёр юун тул битээр хамт амьдрлаа? Яагаад битээр нэгнээ төвшин гилээ гэдэг нэг тийм та хоёрт нэг тийшээ харсан тийм нэг зүг рүү харсан зориг тэмүүлэл тэр юм чинь ерөөсөө л хуримч нь байдаг байхгүй юу? Хамгийн сайхан найдан, хамгийн сайхан хариуцлага тэр бол хурим байдаг. Тэгэхээр заавал хурмаа ийгээсэ гэж би одоо хосуудад бүр ингээд хилмээр захимаар санагддаг. Энэ бол ямар ч аялал, ямар ч таван одтой буулд очиж хэд хонох. Энэ бол ерөөсө тиймтэй харьцуулшгүй тийм зүйл. Тэгээд дээрэс нь ураг удмаа хооронд нь танилцуулна гэдэг чинь Монголын сайхан ёс. Би хинтээ суусан. Тэдний хүүхэд нь ямар айлтай суусан. Энэ бол маш том ёс. Хүндэтгэл байдаг. Тэгэхээр энийг бол нэг тийм аялал ч юм уу, тий? Нэг эдэн дүгрэг химнэгч байд юм уу? Тийм юмтай өрөөсө битий жишиж харьцуул. Энэ бол бүр харьцуулшгүй зүйл байхгүй. Тэгээд төрөний нөгөө нэг яг өөрийн туршлага дээр ингээд ярихад нэг газраар бүх юм одоо зохион байгуулахын давуу тал өөрөө хөөцөлтийн суул тал гэхээр бүх юм өөр өөр болсон байдаг. Одоо ууг нь хуримч нь ингээд нэг үндсэн одоо дэмтэй байх ёстой шүү дээ. Өнгөн ч гэсэн. Хурмын одоо дотоод чимэглэлийнх нь өнгөн нэг өнгөтэй. Bridesmaid-уудынх нь одоо хувцсны палаж нь тэр өнгөтэй нь уусж байгаа. Хурмын уурлаг нь яг тэр одоо стил имижтэй нь одоо хосолж байгаа ч гэдэг юм уу. Ингээд нэг цогц болсон байх ёстой. А гítэл би өнөөдөр юу гэдэг нэг сайт дээрээс нэг урилга хараад тэрийг очиж тэнцээ мөнхийн үсгээр ч юм уу ингэж хийлгүүлээд за нэг газар очиж нэг зурган дээрээс хараад энэ гоё юм байна гэд. За тэгээ таваа бас нэг таван палаа захиалаад за ингээд ирэхэд миний хурим зүгээр л нэг набор шиг болох байхгүй юу? Юурээсөө тийм нэг юм гоё яг энэ бол Эрдэм уянгаа хоёрын хурим гэдэг тийм юм байхгүй болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр зүгээр мэддэг хүмүүст нь даатгаад тэгээд тэрийг найруулуулад өнгийн нэжлэгэн болгоод ингээд явах хэвээр байна гэдэг аягуулсан ойлгосон. А миний болохоор ганц удаа авууштай юм нь хурмаа ихтэй тийм үндсэн өнгөө эрдэмтээр олцсон байсан. А тэр бол юурээсөө юм миний хурим бол нэг тийм лили цэцгэрхүү тиймэр байна. Ногоон хар ногоон өнгөтэй тэгээд цагаан өнгөтэй ийм л хослол байна гэд. Тэгээд тэрүүгээрээ явсан нь одоо ингээд арай нэг тийм нэг одоо юм концепттэй хэмүү юу гин тийм болсон байгаа байхгүй. Тэгэхээр ер нь олвол тэгээд чаддаг хүмүүст энэ даатгаад ёстой жинхэн тэгээд саунд очоод хевттэй гэхгүйтэй. Зэгжлэлмээр нэр ингэсэн. За ингээд хурмын эргэн тойронд гэсэн энэ сайхан сэдвийн хүрээнд сайхан дурсамж те. Тэгээ хамтдаа гоё туршлагаа хуваалцсан та дөрөвтэй баярлалаа. За тэгээд та бүхэндээ бас маш их баярлалаа. Тэгээ ерөнхийдөө бол манай те хурмын экспог зорж ирсэн та бүхэндээ бүгд маш их баярлалаа. Манай Brand Media Group энэ хурмын экспог хийх гэж одоо те 2 сар гараа ингээд та бүхэнд бас бэлдсэн шүү. Тэгээ манай хамтран зохион байгуулж байгаа зайсан ивент хоолыг хамт олон маш их баярлалаа гэж хэлмээр байна.